28 цагийн дотор 10 давхар барилга баригдаад дуусчихсан гэвэл та итгэх үү? Яг Лего угсардаг тоглоом шиг өрөөд л баригдсан барилга цаана чинь байна. Хятадын нэгэн үл хөдлөх хөрөнгийн компани 28 цагийн дотор газар хөдлөлтөд тэсвэртэй 10 давхар тэнгэр баганадсан орон сууцыг барьж дуусгасан нь олон нийтийн сүлжээнд тавигдаж шуугиулж байсан билээ. Тэгвэл тус барилгыг Broad Group China Changsha хотод барьсан юм байна. Тус группийн мэдээлснээр уг байгууламж нь газар хөдлөлтөд тэсвэртэй мөн өөр газарт шилжүүлэн байрлуулах боломжтой хэмээн хэлжээ. Зэвэрдэггүй ган модулаар барьсан цамхаг Broad Group-ийн барьсан орон сууцны өрөөний хэмжээ нь үйлдвэрт үйлдвэрлэсэн ердийн чингэлэг шиг хэмжээтэй ба модульчлагдсан зэвэрдэггүй ган бүтцтэй эд ангиудыг ашиглан барьсан юм байна. Модуль тус бүр нь 12 метрийн урттай, 2.4 метрийн өргөн, 3 метрийн өндөртэй ажээ. Контейнер хэлбэртэй модулийг давхарлан байрлуулж 12 метрийн урттай, 4.8 метрийн өндөртэй баганагүй өрөөг ийнхүү бүтээсэн ажээ. Бүх дотоод засал чимэглэл нарийн зүйлсийг нь тусдаа том агуулгад хийж бэлтгэсэн тул 10 давхар барилгыг 28хан цагийн дотор ядах юмгүй угсарчээ. Шал, хана, хоолой зэргийг зэвэрдэггүй ган хавтангаар хийсэн гэдгээ ч хэлсэн бөгөөд тус хавтанг B-core хавтан гэдэг бөгөөд мөн уламжлалт хавтанг бодвол хөнгөн ч 100 дахин бат бөх ажээ. Broad Group-ийнхэн мэдэгдэл хийхдээ энэ технологийг ашиглан 200 давхар тэнгэр баганадсан барилга барихад ч боломжтой хэмээн хэлж байжээ.